Сайн байцгаана уу? Энд байна. Сургаалт өгс 31-с уучгий. Хаан Линуулын өгс буй ихэнх түнд айлцсан сургаал. Хүмүүн хүмүүнэ хөвдгий үрбэн. Миний амлалтын хөө эмхтэй хүний төлөө хүчээ барчгүй болно. Хаадыг сүтгэгч нарт хүсэл зоргоо эзэмдүүлжүүл болно. Лимэл мэн хаан хүн дар сухан зохисгүй зүйл мөн. Өдөдөгч хүн сархтыг хүсэн тэмүүлхэн зохисгүй. Учир нь тэд ууж сохтуурн тогтоолыг умартаж зов цодорсон олны их ашгийг улсандаа гэж хэлвээ. Ядарч туйлдсан хүмүүс сахтыг байр. Гашуу амьдралтай хүмүүс дарсыг байр. Тэр ууж ядуу цодуу байдлаа мартан зовлонц түрээ дахиж бүү санаг. Хилгүй хүмүүс болон золгүй бүх хүмүүсийн төлөө амаанэ. Амаан ээж зөв шударгаар шууж ядуус бай газ золон дурагсдын эрхийг хамгаал. Тэр хаан хүний хоовд ямар байх талаар нь заасан байна л да. Харин сургаалт өгс 31 ихнэр гэж маш олон хүмүүс ярьдаг. Энд хин 13 тэгш ихнэр олж чадах бай. Тим ихнэр эрдэнсээс ч үнэтэй. Нөхөр нь түүнд бүрэн итгэх бөгөөд юугаарч үлд утна. Тэр бүхий л амьдралынхаа турш нөхөртөө муу бус зөвхөн сайныг л үлддэг. Ноос ба майланган даваг тэр сонгоо авч гараа хөмхөлгүй ажилдаг. Худалдаачны хөлгөн онгоцонд мэт тэр хоол хүнсээ хол газраас зөөдөг. Тэр үр цайхаас өмнө босож гэр бүлдээ унд цайг бэлтгэж шивгчэн өсгөөчүүлдэ хийх ёстойг нь хуваарлдаг. Тэр газрыг үзээд худалдан авч орлогоороо усан үзмийн модоор айлдаг. Тэр ажилдаа хичээнгүй шалмугаа бөгөөд түүний гар улам хүчтэй болно. Ажил үйлс нь бүтэмжтэй байгаад тэр өмшин дэлдүүн шүнжэнгөө асдаг. Гартаа ирүүл барь чуруугаараа шалмугаа ажиллана. Ядуу хүнд гараас унгадаг, гацтаж зүтгэсэн хүмүүст тусалдаг. Цас хайлахад тэр гэр бүлийнхаа төлөө санаалах зүйлгүй байдаг. Учир нь гэрийнх нь дулаан хувцаар хангагдсан билээ. Гэр орондоо бүтээлэг урлаж яраг даван ба нийл ягаан өнгөтэй хувц өмссөн байдаг. Нөхөр нь хотын дамын хаалган дээр нутгийн халахтагын тунд сууж байхдаа хүндлэгддэг. Тэр яраг даваг дээл гэж худалдаадаг бөгөөд ус даваг худалдаачдад нийлүүлдэг. Тэр хүч чадал ба хүндэтгэлээр хувцсан бөгөөд нэмчлэлээр ирээдүгөө ухат нь тэр мөргөн үгээр ярьж энергийг сургадаг. Тэр орондоо санаа тавих бөгөөд залхуурхыг үл мэднэ. Үр хүүхдүүд нь өсөж өндөгөө түүний гэрөөнд ер нөхрөмж гэсэн түүнийг магтан олон мэтэж дунд сайн үйлс гэдэг нь чи тэднээс илүү билээ хэмэдэг. Дур булаан байдал бурамч бөгөөд гоо үзсэн ч хоосон. Ари эзнээс юм гэж юмхтэл магтаал авах учиртай. Ажил үйлсийнх нь үр жимсийг түнд өг. Ажил үйлс нь дам хаалган дээр түнд хүндэтгэлийг авчрах болтугай. Тэр энд үнэхээр төгс эмэгтэй хаанч байхгүй л дээ төгсрэхтэй ч гэсэн. Тэгээд сургаалт төгс 31-ийн энэ эмэгтэй тухай уншаад энэ ерөөлийг уншаад би бараг л уур хүрдэг байсан. Тэгээд эмэгтэй хүн заавал ийм байх ёстой гэж юм. Баян л шоргоолч хөдмөрлж байх юм. Эмэгтэй хаан нь юу хийж байгаа? Дам алган дээр л нактуулаа хүнд төгтөлөд хийлгээ сууж байгаа юм биш үү гэд тэгж боддог байсан л та. Тэгтээ хүүгүүд мөн том болохын хэрэгээр ийм бас бэртээ болчихоос ингэж залбирдаг болсон баа. Тэр хүн хүний харах онцог цаг явц мөрчтдэг байгаа. Тэр энд байгаа гарч байгаа шүт төгс эмгтэй байх гэж байх ёстой гэж би хэлэхгүй л дээ. Гэтэ үнээр эзнес эмээх үед нилийн олон ихэнхийн за бүгдийн биш юм хаад ихэнхийн биелүүлдэг болж магадгүй. Та магадгүй худалдаа намайг хэрэгэлж магадгүй. Та бас гэр орноо авч явж магадгүй. Тэгээд үнээр ханилт ижилдээ саныг үлддэг байгаа. Тэгэхээр бид нэр айлын ихтер хүний хувьд маш их мэдлэг ухаантай байх шаардлага гардаг. Манлайллын болон олон бэлэг авсад биднэрт ирэх болдог. Гэр орныг зохицуулахад хүүхдүүдээ гэр орны одоо сайн муу, сайхан муу ха бүгдийг зохицуулах ажил бүгдэрэг л ээж хүмүүс өнөддөг байгаа. Тэр үнэхээр ээж хүний ажил маш их шүү. Тэгээм болохоор эрчүүд нь ч гэсэн бас тусалж байгаарай. Эмэгтэй хүний ажил үнэхээр их байдаг заримдаа. Тэгээд тэрнээс болоод өглөх юм уу, уурлах, гомдох, магадгүй бас янз янзын байдлаар одоо асуудал орсон ч гэсэн эмэгтэйчүүд бас байж лээ. Тэгэхээр ямар ч тохиолдолд та төгс байх гэж бас битгий хичээгээрээ эцэнтэй хамт хийгэрэй гэж хэлмээр энэ. Тэгээд бас билег авьсад үнэхээр гоога цагж үсэж байна. Тэгэхээр та айлын эзэгтэй ч вэ, эрэгтэй ч вэ, айлын тэргүүн ч вэ, ямар тохиолдолд өөрийнхөө хүчээр чадлаар энэ бүгдийг хийх гэж оролдох юм бол хэцүү байдалд орно. Тийм учраас эзэнтэй хамт эзний хүчээр хийгээсэй гэж хүсэж байна. Тэгэхээр
та ажил дээрээч бай, гэр орондоороч бай, ямар тохиолдол гэсэн эзний хүчээр энэ бүгдийг хийгэрээ. Тэрнээс биш нэг хүн энэ бүх зүйлийг удалтай намайч хийгээл газар чудалж байгаа бол тарайлан чирхлээд дагуу очоо ял өдөр шүнхүү бүргэлтэй өглөө эртэл босоод энэ бүх зүйлийг хийдэг бол самархан зүйл биш. Үнэхээр бүхний хүчээр хийхгүй бол одоо барахгүй дагаа байж магадгүй шүү. Та магадгүй төгс 7 онч магадгүй 2 онч магадгүй. Эзний хүслээр биш бол одоо ч үүрийн залбар хийдэг хүн дандаа тэгж яам гэдэг бол амархан биш. Эзний хүслээр биш ч гэсэн эдгэрэл төлөлт хийх нь гэдэг бол маш их ятарцах зүйл байгаа. Тийм учраас эзний хүслээр хүчээр бол хийх боломжтой. Тэгэхээр ээж гэдэг эхнэр гэдэг энэ үүрэг хариуцлага бол маш өндөр байгаа шүү. Та бүхэн бас үнэхээр эзний хүслээр хүчээр хийгэрээ. Тэгээд хань ижил нь болсон би үнийгээ бас үнэхээр хайрлаж байгаараа. Тэгээд энийг одоо сонсон эрчүүдээ бас хэрв эхнэргүй хамаал сургалт төгс 31 энэ төр эхнэр тэгэхээр эзэн та бүхэнд бэлдсэн байгуултаа гэж юрэж гинэ. Аа тэгээд нэг сонсож байгаа эмэгтэй хүн байх юм бол үнэхээр та энэ ерөөлөр өс ерөөдөх болтугай. Аа тэгээд танд бас амжилт төсөө юм сайхан хамтаа болон тэ үнэхээр тэр хүмүүсийг бас эзэн ерөөсөн байгаа тас талрах гэж байна. Баярлалаа.